yesterday. Now's the time for us to say Happy New Year, Happy New Year. Сайн байна уу гэжтэй та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Хинтэй аймгийн Унтархан Лизэн оны онцлог зочин нэвтрүүлгийг бэлтгэж байгаа. Бид Хинтэй аймгийнхаа улс төр, нийгэм, эрүүл мэнд боловсрал нийт салбараас төлөөллийг оролцуулж үж энэ онцлог зочинтой орон оролцуулж байгаа. Ингээд энэ удаад бид улс төрийн салбараас Хинтэй аймгийн засаг дарга Цэнтжовын Чөксөн Жовыг бид онцлон өгч байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Урилга хүлээгээж хүлцэн ирсэнд баярлалаа. Аа хүн байж гэсэн баярлалаа. Манай нэвтрүүлгийн хамгийн эхний асуулт бол Чөксөмжаг гэдэг нэрийг танай гэр бүлийнхэн ижил аав нь яаж бэлэгдэж бас өгсөн болоо? Энэ Цэнтжаг гэдэг хүний хэд хүү болон бас таас мэдсэн болон талаар хуйлаа яриагаа тэлээ. За миний хувьд 1975 онд Хинтэй аймгийн Хэдэн суманд төрсөн. Миний хувьд бол айлын ганц хүүхэд Цэнтжаг гэж нэр ганц хүүхэд болсон. За миний нэрийг бол манай өвөө Бамбуу удаж гэж нэлээ бодож өгсөн юм шиг байна. Тэгээд төвд нэр орчуулбал Лам 3 Эрдэнэ судтай. Тэгээ ямар ч юм да манай аав ээж чинь аваад дуудаад чаого гэдэг нь дөрөнгөд манай өвөө гэдгийгсэн таад явах бай. Маний долоо ус хэлэхгүй тэгээд хүүхдийн нэр бүтэн дуудчихаа. Тэгвэл таад хэрэгтэй шүү гэл тэгдгэрээс үе. Чи одоо 75 манай өвөө чинь 84 онд сурсан. Дөөрөө тийм номтой тийм юм байсан. Тэгээд хойч бол шашин гэдэг юм чинь саалтай байсан. Тэгээд нууцаар өвөө бас нөгөө мамаа уншдаг. Тийм нууц үйлээс л таадах хоёрт бол. За багнаас ер нь хаана өнгөрсөн бэ? За мөн одоо сургууль сурах, за мөн одоо Эрдэнэ боловсролын мөрийг ер нь хаанаас эхэлсэн бол ямар мэрэгчлээ бол тань юу? За Хинтэй аймгийн 1-р сургуульд анх 1-р ангид 83 онд орж исэн Цэрэг багш гээд одоо манай багш байхгүй л дээ. Дараа нь бидэд манай хими ангид тухайн үед хамгийн анх Эндүү сургуульч төрөлцөө ангиуд бий болоод хими анги, айлгүй анги, нийгмийн анги, бие тамирын анги гэдэг анхны анги хими анги онцлог багштай. Тэгээд миний хувьд бол одоогийн шүтгэс буюу техник сургуулийн нефт ашиглалтын ангид ороод яг үндсэн мэрэгчлэл нефт инженер мэрэгчлэл үнэлдэг юм уу. Сургуулаа төгсөж, 99 онд төгсөж ирээд анх стандарт эмчилж сундууд усын шалгагчаар 2007 он мөртлөө ажилласан. 7 оноос 8 он мөртлөө мэрэгчийн алдад усын байцагчаар ажиллажсэн. Төвний цааш хоёр хавьчлал ажиллаж байгаа. 18 оноос амьдсэлийн хөлөгч юм. Тэгэхээр яалтчгүй Хинтэй аймгийн улс төрийн салбарт онцлох хүн бол яалтчгүй та байгаа. Тэгэхээр аймгийн одоо засаг даргаын орлогчоос эхлээд аймгийн одоо засаг даргаыг хүртэл энэ хугацаанд маш олон одоо туршлагыг өөртөө хэрэглүүлсэн баг хамт олон бас их сайн байлаа. Тэгээд аймгийн засаг дарга хэмээх хин эрхэм хүндтэй одоо энэ албан тушаалд очиход хамгийн түрүүнд бас юу бодогдсон бол тий эдрот гэдэг бас энэ одоо зөв зохион байгуулалттай хүний яг дараагийн залгамж болж аймгийн засаг дарга авах гэхэд бол тань ямар санагдсан? Хойлоо аймгийн засаг дарга болсон тэр одоо цаг хугацаа руу ингээд юм бол яг миний хувьд 2018 оноос хойш одоо хүртэл орлогч хийж ирсэн. Тэгээд бол мэдээж засгийн орлогч гэдэг бол маш их ажлыг ажлын хэсэг ахалдаг. Нэг үсний галтугаа бол барьж байгаа юм байна. Яг үүндээ бол тэгээд яг энэ маач бас надад бас энэ одоо засгаар уулахд бас хэрэг болж байгаа. Гэхдээ манай хуучин Идэрбатар гэдэг нь нэлээд чамба сайн ажилласан. Энэ үеийн дайта ажиллахад бас надад нэс илүү ажиллах бас юм зоригтой бол ажиллаж байгаа. Гэхдээ мэдээж альбаа юм бас сайн тамуутай юм зөвл явдаг. Гэхдээ бол бас миний хувьд бол улс төрийн хувьд одоо их хөлийнхаа гишүүдтэй бас ажиллах их орон амарч байгаа. Идэрбатар Старгус Идэрбатар манаас их хөлийн гишүүн болсон. За хөлийн гишүүд манд нэг ажлын албатай болсон. Бүр амгалцсан. Одоо яаж ч төвлөрөх хэрэг зовхтэд наарахтай ерхий сайддаг. Идэрэтэг гүгэн нэг чиглэлтэй нэг албатай болох их амгалч байна. За тэгэхээр яг улс төрийн одоо яг энэ албан тушаал 2018 оноос гэх юм уу те яг улс төрд орсон гэж ойлгож болох түүнээс өмнө байсан. Тийм яг стандарт эмчилсэнүүд гэж бол 2001 онд анх би намд элсэж байсан. Тэгээд намд элснээс хойш би яг тэнд улс төр гэж явдаг байсан. Яг нөгөө төрд ажиллаж байсан хувийн хүчинсэл салбарт ажиллаж байсан болохоор айхтар улс төрлөөний ороогүй. Тэгээд хамгийн анх бол 2000 намсаа мэддэг 2008 онд би анх 1-р оо гэдэг сумын хуулийн төлөөлөгч нэг төвшөд омж байсан. 12 онд малчтын хооронд бас
аймгийн хурлын төлөөлөгчний төлөө бас хүмжсэн баг. Гэж одоо хоёр унтсан. Тэгээд 2016 онд бол тэрнээс 12 дунссан жил чинь юу байхгүй юу? Нөгөө профессионал системээр орж ирж байсан. Ковото. За тэгээд 14 онд аймгийн хурлын төлөөлөгч жагсаалтаар орж ирж байсан. Тэгээд 14 онд аймгийн хурлын төлөөлөгч болоод 16 онд бас дахиад сонгууль болоод дахиад аймагт дөрөвдөр үе дээрээ сэнэ дэвшээд тэн дээр бол гарсан. За энэ жил гэсэн бас 20 онд бас дөрөвдөр үе дээрээ дэвшээд гарсан. Тэгэхээр миний хувьд бол улс төрийн хувьд бол яг дантан дантаа ялж байгаагүй. Гомж эхний ээлжинд бол 2 чудаа бас хүн дээр бүдэрсэн. Тэгээд дараагийнхаас бол дараалал ялаа л гэж байгаа. Таны хувьд ингээд яг бизнесийн салбараас харахад маш их амжилттай бизнес эрхлээд явж байгаа бас ирхэн гэж харагддаг л да. Яг энэ аймагтаа яг нэ эмийн одоо чиглэлээр тийм эмийн уус гэдэг томоохон одоо энэ эмийн санг бас удирдаад гэр бүлийнхээ хамтаар авч яваа. Тэгээ энэ нь болохоор бас ингээд нэг улс төрд бас ингээд юу гэдэг нь тийм танд бас туршлага болдог зүйлүүд бас байдаг бах тийм бизнес салбарт байдаг учраас алтан оноотой зүйлүүдийг харж дүгнэх тийм ийм тал дээр бизнесийн тал дээр их бас нэлээн сайн бизнесмен гэж харагдаад байгаа шүү. Анх 99 онд тэр миний хувь сургууль төгсч ирчихвэл манай ихнэр 2000 он. За би тэр 99 онд төгссөн юм аа. Тэгээд 2000 онд төгсч ирчихээ ихнэр он төгсч ирэнгүүт одоо энэ төв эмийн сан буюу одоо эми пикс гэхгүй юу. Энд нэг жор баригчаар анх ажилд ороод тэгээд ихнэр он төгсөс анх хоёлаа хуй юм яа. Эмийн сантаа бол юм. Тэгээд яг тэр чинь мөнгө байхгүй. Тэр одоо байр цаав нь хаваа ээ мах мөнгө байхгүй юм чинь. А тэр үед болохоор манай ихнэр чинь аав чинь хоёлаа багш. Миний хувьд болохоор манай аав чинь насаараа тэгэл төвд ажиллаж байгаа. Зээж мөн үл үлдэх харам жил ажиллажсэн. Тухайн үед өөрийн хураас өөрөнд гэдэгс юм бол байхгүй. Тэгээд яг бизнес эхлэхгүй байлаас зөрөгтөд эхэлж ирсэн. Одоо юм хүмүүс анхын холбооны хотлын өндөр шаттай юм сан бол анх нэртэй байла. Тэгээд тэрий чинь ус найз октосоо байраа одоо юу гэдэг хоолд орлоос нэг дараа мөнгөний үе гэж аваад тэгээд имээ болохоор ус нэг хотроос асан компантай жанаач төсөө зээлээр аваад тэгэл анх бид төлөөр өгсөж байсан. Тэгээд яг цаг хугацааж амрах юм. Тэгээд бид төрч бас тэгээд тухайн үед бас хувийн эмийн сан гэж ганцхан хувийн бүлэггүй эмийн сан гэж 24 жисэн. Манай хоёр дахь хувийн эмийн сан байлаа. Тэгээд яг тэгээд бас цаг хугацаа бас тууштай нэг юм араа явсан бас үр дүн гарчгаа л гэж боддог юм. Тэгээд аливаа бизнесийг бол хийвэл юм гэсэн яг тэр чиглэлээр дуусах хэрэгтэй байна гэж яа. Тэрнээс бол юм болгоно юм бизнесийг эхлүүлээд хаяад дахиад энэ бизнес зүгээр юм гээд дараагийн бизнес руу ороод явахаар бас жоохон эм юм бол гэж харддаг шүү дээ. Тэгэхээр нэг ихээр дагнаа явуулсан бас энэ аль хэдийн эрүүл мэндийн төлөө явуулсан энэ сах үйлс мөнөөс үтэн зэрэгтэй явж байгаа гэж би харддаг шүү дээ. Тэгэхээр аймгийн засаг даргаын албан тушаалыг аваад бас сар гарны хугацаа бас болж байна. Тэгээд ингээд эргээд харахад одоо маш олон зүйлийг бас амжуулсан байх, амжуулахаар маш олон зүйлийг бас төлөвлөсөн байх. Тэгээд аймаг орон нутгийн өнгө үзэмж санхүү гэд энэ зүйлүүд бас яаж явж гэн ер нь 2021 онд 2020 он бол дэлхийн нэтерэл бид бас цар тахалтай тэнцлээ шүү дээ. Тэгээд энэ хугацаанд хинтэн аймгийн мөнгө дүрхтэй та бүхний удирдлага зохион байгуулах хэрэг оновчтой зүйлүүд бас байсан бол энийг ингээд өгнөд ингээд ярил. Мэдээ чи энэ жилийн үед бол яг ковидын нөхцөл нөлөө оргил гэдэг байлаа. Миний өвч орлогч юу яг шуух хааштай багтлаа гэдэг үсэн бүхий л юмдаа тэгэл хөдөлгөөн хоройтой бүхэн одоо нөгөө байгууллагууд ансааш нь төсвийн ажлууд нөгөө орон нутгийн ажлууд хийгдэх гэдэг зам харилцаа зогссон байдаг хүмүүс ч бас амжилтлах хэцүү шүү дээ. Тэгвэл аав ээж нас урсан ч байдаг юм одоо явах шаардлагатай л зовлон жаргалыг бүгдийг л орог одоо ингээд зогсон миний бичиг ингээд хичнэж батулчаад байгаа эрүүл мэндийн газруудад онцгой байж бид дэргэж хараад бичгээ харахад 2000 бичгийг зогсон байдаг байхгүй. Тэгэхээр бидээ бас маш их ажил сууж шүнжин сууж хийдэг гэсэн. Одоо ч яагаад бас ковидын өнгөслөл саятайхан болчлоо. Гэхдээ яг ковидтой байсан хэдий ч аймгийн ажил болгочтой явсан. Бид нар бас тодорхой хэмжээнд сайжилсан гэж бодож байна. Бидүүд их бол ингэж шууд жаад уцсгаас ч гэсэн хийж байгаа бүхэн ажил бол ерөнхийдөө сайн хийгдсэн. А ерөнхийдөө яг миний хувьд бол засаргын ажлыг авчаад юу их хөөхөөр иргэдрүүгээ жоох юм яа. Яг иргэд юу хүлээгээд байна. Тэрийг л бид хийх ёстой. Тэрнээс бол засгийн газраас хийж байгаа томоохон хөтөлбөрч байдаг юм арга хэмжээ туслах хэмжээний бол явдгаар явна. Яг иргэд дээр тэр нь өрчөөнийг үү, тэ? Тэрний төлөөд аймаг орнууд яаж ажиллах хэвчтэй юм бэ? Одоо би бас ажлаа аваад судалгаа бүх сумд аймгийн багуудаар судалгаа авчих яг иргэдээсээ. Тэгээд тэр судалгааг үндэслээр би бас ирэх 22 онд бас юу их ажиллаад хөдлөл явж байгаа л да. Тэгэхээр 2022 оны том бүтээн байгуулалтууд мэдээ төсөөд л багтлагдсан онцлог бүтээн байгуулалтуудаас юу байгаа? Одоо дулааны станцаас эхлүүлээд
хүлээгдэж байгаа хинтээчүүд энэ ус агаар мэд хэрэгтэй байгаа нь дулааны станцын асуудлууд бас нэлээд яригдсан юм шиг байна. За 2021 онд бас том бүтээн байгуулалт яалтчгаа одоо бидний хүлээжсэн нэг цэвэрлэх байгууламж тий. Манай гэр ороодынч нь бас тий өмхийдээ дарагдал явдаг байсан бол одоо 2021 онд цэвэрлэх байгууламжийн ажил ингээд гараас гарчгаар үнэхээр бас том ажил шийдэгдлээ гэж бас иргэдийн хувьд ч гэсэн бас хараад байна тий. Тэгэхээр том хөрөнгө орвол том бүтээн байгуулалт гэдэг бол яалтчгийн тухайн нутаг оронд бол маш үнцэнтэй хэрнэ маш цаг үе олсон ажил байна гэж бас хараад байна л та тий. Тэлгүй яг мэдээж Хинтээ аймгийн гол хөгжлөлт дэд үтсийн салбар юм. Тэгэхээр бид нар эхлээд дэд үтсийн салбарыг хийх юм бол суурэ зүйд байх хэрэгтэй. Өнөөдөр бид одоо яг дээр ямаа барьчаад газраа доогоо нухдаг биш. Тэгэхээр бид нар эхлээд цэвэрлэх байгууламжаа барьчлаад улааны станцаа барьж одоо ингээд хавар эхлэх гэж байна. За цэвэрлэх байгууламжтай холбоотой бид нар төв коллектор нэг бохрийн төв шугам одоо ингээд шинжилгээ явуулж байгаа. За энэ маань ямар очилттай гэхээр бид нар төв коллектор маань нэлээд гүнтэй юм. Төв коллектор нэлээд доогороод ирэх юм бол салбар шугамуд маань бол хойшоогоо энэ гурдуур гоотлийн язгууртан оруулаас хүртэл заавал өөрөх ноцоос бүгд өөрөө хусгалаар ороод ирэх боломжтой. Урагшаага салбарлаад хойшоогоо хотын зандаагаас бүхрийнхөө юуг тавьчих бодол болтой. Тэр маань болохоор яг нэг усхлаараа төвчнийг ингээд таарч уучирч байгаа байхгүй. Энэ байдлаар бид нэг газар доохт дэд үтсээ сайжруулж байгаа. Тэгэхгүй л бид нар дээгүүр сайхан зам тавиад байдаг, байшин бариад байдаг. Дараа нь бид ухаад байдаг. Нөгөөдх нь өвдөд байдаг. Яг энэ бодлого бас алдагчаад байна. Монгол Улсын засгийн газраас түүхэн аяж өвчлийн бүс нутаг болгосонтой холбогдуулан Хинтээ аймагт одоо музейгаас эхлүүлээд маш олон гоёмсог дээрээс нь ач холбогдол бүхий энэ барилгауд бас баригдаж байгаа. Тэг хинтээчүүдийг ингээд бусад орнууд аймагт харахтаа хинтээчүүд өнөхөр маш их баян тий маш их хөрөнгө оруулалтыг татчих байна гэл цагаан хатархал бас яваад байна л да. Тэгэхээр энийг хамгийн гол нь одоо цааш нь яг үр дүнтэй байх, ашиглалттай байх гэдэг энэ зарчим бас нэлээд бас тулгуур болж ирэх баг. Тэгэхээр түүхэн аяж үйлчлийн бүс нутгийн хүрээнд маш олон нисэх буудлууд бас 2-3-аараач баригдаж байгаа. Тэгэхээр 2022, 2023 онууд нар түүхэн аяж үйлчлээ холбоотой асуудлууд маань хэр асан явагдах байгаа бол. Тэгээд энэ засгийн газраас ДМ-ийг бол түүхэн аяж үйлчлээ зарлдсан байгаа. За үнтэй холбоотойгоор бол яг босоод аймагчуд юм уу ер нь хинтэр маш их хөрөнгө оруулалт орж байна гэдэг. Тэгэхээр бол миний хувьд бол яг дэд үтсээс салбарч байт юм уу. Одоо яг орон нутгийнхаа чиглэлд одоохонд бол хөрөнгө оруулалт нь ялгаа бус аймагт. За түүхэн аялал жуулчлалд оруулж байгаа утга учир нь бол эргээд түүхэн аялал жуулчлалаа бид нар олсон мөнгөө улсын бүсийн тодорхой үе бүрдүүлэх юм аа. Энийг бол алсыг бид нар харах хэрэгтэй. Зөвхөн энд орж байгаа мөнгө нь яг юунд зарцуулагдаж байгааг харах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар бас энэ өндрийн хурлаар өргөж байдаг юм уу тийм телеграмын монголын уст очоод байдаг юм уу энийг холбосон бид нар энэ уруулж юм сайхан дэд үсгийн салбаа холбосон юм зам энэ жилийн үед одоо жаргалхаас өмнө дэлгэрэл зам тавигдаж байна. За энэ жил бэрхээс эхлэх гэдэг батгын уруулганд бол дэд үсгийн салбарыг замаа тавьж байна. Энэ энэ жилийн хөрөнгө оруулалт ихэнх нь бол зам дэд үс рүү орж байна. За хоёрт бол бид нар мэдээ сунд руу шугам шүлжээнүүдийн ажлуудыг хийгээд эхэлсэн байгаа. 2016-аас 2020 онд бол бид нар бол дулааны шугамудаа сундуудыг тодорхой хэмжээгээр 100% холбцсон. Тэгэхээр дулааны холбоосын хэмжээ бид энэ цэврийн шугам байх хэвээр. А сум дээр тодорхой хэмжээний цэвэрлэх байгууламж байх хэвээр. Ингиж баригдсанаараа бид нэг түүхэн аялал жуулчлал гэж яриад байдаг мөртлөө одоо гадныхын ирэхэд бид яг өндөө халуун ус байхгүй боломж нь ойлгүй байхгүй бараг тэрнээс ичгэр байгаа. Тэгэхээр бид тэр салбараа хөгжүүлж одоо тава одоо зочд буудлыг баригдах ийм хэмжээний бид дэд үсгийн шуурийг бэхжүүлээд өгч байгаа. Тэгэхээр энэ дээр харахад том хөрөнгө оруулалт харагдаад байгаа мөртлөө эргээд Монголын эдийн засгт нөлөө тэр орох мөнгө нь бол тодорхой хэмжээ бол орно. Гэхдээ бол цаг хугацаа. Өнөө моройшнгээс ороод тэрэн дээр нөлөө хүмүүс ач холбогдол өгөөд одоо бараг л аягийн чинээр жижиг хөшөөд усал шиг юм барьчаад юм түүх аялж уулж яриад байгаа байхгүй. Тэр чинь бас цаашаа өргөчих юм гэдгийг бас иргэд бас ойлгох хэрэгтэй юм л да. Тэгэхээр аймаг орон нутгийн одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт нь өнгө төрхтэй явж байгаа юм байна, сайхан явж байгаа юм. За тэгвэл чагсамжаа гэдэг хүн хувь хүн талаас ямар юм бэ? Хэр сайн аав юм бэ? Хантайгаа ер нь хэдэн онд танилцсан вэ? Хувийн бизнест хамтаараа зүтгэнэ гэдэг бол өөрөө маш том хурдан амжилтыг бас гаргах үндэс байх гэж харж байгаа. Тэгээд таны ханиг хин гэдэг үү? Сая бол эм зүйч гэж бас хэллээ. Тэгээд хэдэн хүүхдтэй хэр сайн аа байж чадчих вэ? Аймгийн засаг дарга болоод мэдээж гэр бүлтэй гаргах цаг цав гэдэг зүйл маш хомс болсон байх л да энэ талаар та хэлээрэй. За би төрийн үед бол нас жицүү. А тэгээд төш параллел юм гэсэн. Нэгдүгээр сургуульд. А тэгээд түрүү хэлжсэн нөгөө төрөлцэн анги бол хими анги болохоор бүтээр нэг анги болсон. За бүтээр 9 дугаар ангиас л үүн гэж хэлсэн. Ойлж шүү дээ. Тэгээд
хөрвж эхлэв. Тэгээд оюутан ах цаг маань өнгөрөөд оюутан ах цагтай учраас хамгийн том хөвгт маань гараад том хөвгт маань бол одоо 25 6 болчихж байгаа. Дээд сургууль төгссөн. Одоо бүтэрийн үед бол бас эмээсэн дээрээ бас бүтэр туслаад явж байгаа. За миний хувьд бол өвөө болчихоо явж байгаа. Том маань нэр хөвгттэй болцсон. Тэгээд за дунд хөвгт маань бол энэ жил хамгаахын Инцүү анги болсон. Ээжийнхээ мөрөшлийг үүж юм сонгоо гэсэн нөө гэж. Бас ингээд юм хүүхдийн мөрөшлийг наав гэж хараад явчих юм байна л дээ. Ээж бас төсөл утас. За манай баг бол яг гуравдугаар нь ковидын гуравдугаар нь 7 дугаар ангид орохтонд ковид болсон. Одоо тэг юм сурч хамаагүй мэдхгүй. Тэгээд захим хичээж байгаа, тахимаар хичээж байгаа гэж бүгд байгаа. Тэгээд охинтой. Тэг яг одоо амьдрал сайхан. Тэгээд яг одоогүй үед бас яг ар гэртээ бас зав гарах нөхцөл бас баг байт юм байна. За яг өмнө бол яг хувийн үйлчлэл салбарт ажиллаад студиж хийж байгаа бол тодорхой хэмжээний бас гэр бүлдээ зав гарах юм байна л да. Тэр мэдээж бас аа нэг 100 даа нэг цаг гаргаад зугаалчдаг гэсэн. За энэ жилийн үед бол ийж тийш өгтөр баг явж амжаачгүй. Нэг ковид үүж байсан юм тэгээд дотоо зугаалгууч хийх байсан тэгээд байхдаа явж амжаагүй өнгөрсөн. Гэр бүлийн одоо гэргийн үед бол ер нь яг таныг аймаг нэг дараа болоход бас яаж хүлээж авч ийсэн. Миний айн нэг энэ дээр нэг анхаарад өгөр миний айн бас болж шүү те чадчих шүү гэдэг тэр урмын өгүүдийг бас ана хань бас яаж илэрхийлжсэн бол хань гэдэг бол яалтчгүй тэр артлын ноён нөрөг гэр бүлийг бас энэ устрын том өндөр алтан тушаал явахад бол зайшгүй одоо бацсах хүний нэг штэ тэр ханьтай хандаж бас үгүй хэлэх юм. Яг гоо. Манай хань ч тэгээд бас хатуудаа хатуу зөөлөндөө зөөлнө л дээ. Тэгээд мэдээж голын чам хариуцлага хийсэн шүү. Голын хариуцлагатай л байна гэж хэлчихээс хань шүү гэдэг бол ганц л үгүй. Хариуцлага л ярьсан юм. Гэтэл миний хувьд бас бодсон л дээ. Цэстрах гэдэг чинь нэг харахад бол үндэстэн алтан тушаал амгийн гол нь хариуцлага байх хэрэгтэй юм аа. Энэ олон түмний хариуцлага бүхэн харж байгаа. Эдгээр 70 мянган хүнийг авч явах. Бас нэгсний гэрүүлэр бол эцгэн шүү гэдэг юм. Миний ань надад хэжил хэлсэн. Тэгэхээр баг хамт олны үед бол ер нь яаж та бас бүрдүүлж байгаа вэ? Мэдээж одоо юу гэдэг нь те тухайн одоо үйл ажиллагааг цааш нь авч явахд баг хамт олны нэг санаа бодол нэг зүгт байх гэдэг зүйл маш чухал юм шиг санагддаг шүү дээ. Таны баг хамт олон хэр одоо чадварлагаар бүрдэж байгаа юм бэ? Яг нь бид нэг хамт олонтой 2008 оноос зүг ажилласан. Тэр бол бид бас орондоо хамт олон болоод багаараа ажиллаж сурцсан. Тэр бол би бол энэ хамт олон руу явах бол боломжийн гэж харж байна. Тэгэж би бас стар болж оролцож дараа цаахан дараа гавсан. Манай цаахан дараа ч бас өөрөө бүлийн хүн, бүлийн дараа байсан хүн. Нэг юм ба бас төрийн хүн. Тийм учраас би олгож байгаа гэсэн түшхтэй гэж. Тэр бусад бол хэзээ нэгэн амар бол өөрчлөгдсөн байхгүй. Тэгэхээр баг хамтлаг ажиллаж байна. Хоёр хүний хувьд бол та яг ямар зүйл илүү шохорхож дурлаж гэдэг юм уу? Спорт гэдэг юм уу? Урлаг гэдэг юм уу? Энэ тал дээр хоёр хүний хувьд ямар нууц авиас гэдэг юм уу? Тэ чөлөөтэй харуул нэг ингчмээр санагддаг тэр зүйлүүд бас ямар байдаг бол? Яг нь ерөнхийдөө би инженер хүний хувьд хэлэх юм эсвэл арай өөр югаар одоо жишээ дэлгэрээр урах юм бол янз бүрийн тийм багж ч байдаг юм уу тийм одоо баг хөрөө тийм байх юм бол тийм юм хийх хоо гэдэг одоо яг тийм алх хадаас өрөө сууж их дуртай эсвэл нэг цагтлааны юм янзлаа сууж идэх ч юм уу тийм хөл хоо гэдэг хэрэгтэй бол яг хөө зав чөлөө орох тайм бүдээ өгсөн хэрэгтэй юм хөөхд авах нас маань бол тухайн үед бол өдөр чинь 5 сарын суул гэж хичээл амарчдаг байсан нэг дөрөнгө дэс эхлэнээ өдөр гарсан 10 төгслөө зуны цагаар байнга л өдөр гэдэг байсан. Өдөрний амьдрал чинь сайн хэвчээ 130 дан цагаа идэ хэдэн. Тэгэл жоо махсаад ирэн дөнгө наадмаар нэг айл маа нэг наадмаа л хандх үү. Өөрсдөө бол дан цагаа идэ хэдэн. Эний ч бас ач буюу гэж боддог юм. Одоо шүүд нэг ч одоо хохож үгүй. Одоо одоогийн зөвлөх юм байхгүй. Тэр үе бас буюу одоо бид чинь өдөр шөнөгөл янз бүрийн ногоо идэ чинь янз бүрийн л томах идэ чинь юу ч идэ ч байгаа. Тэгээд идэ ч байгаа жимс ногоо маань юм уу ч үү гэдгийг хэрэв гэдэг юм уу. Өөрсдөө бид бас миний хувьд бол одоо идэж байгаа хүнсний аюулгүй байдал дээр бас анхаарал гаднаас орж ирж байна. Одоо жимс байна тийм юмнууд байна, хүнсний ногоонууд байна. Тэр маань яг өндөө урдаа ямар бордоогоор бордогдоод очих юм ч мэдэхгүй шүү. Тэгэхээр бид нар бас энэ аймагтаа энэ бас ногоочтой бас дэмжих хэрэгтэй юм аа. Бид нар ядаж энэ тарс өөрхөө өрсөндөөс ногоо идэх хэрэгтэй юм аа гэдэг нь бас бодмол юм байна. Тэгэхээр шинэ жилийн үед бол та шинэ жилийг яаж хүлээж ач холбогдол өгдөг юм бол зарим хүмүүс шинэ жилд өчрөгөө дуртай хаа зарим хүмүүс энэ бол Европын баяр ач гэдэг юм уу тийм иймэрхүү байдлаар тэгэхээр тод улдсан шинэ жилүүд гэдэг юм баг насны шинэ жилүүд
танд яг ямар дурсамжийг үлдээсэн бол айлын ганц хүүхэд учраас ижээ аав нилээн бас одоо эрхлүүлдэг юм уу, аль эсвэл нилээн ач холбогдол өгч шинэ жилийг тэмдэглэдэг гэсэн юм болов уу? Шинэ жилийн тухай танд дурсамж байгаа бол шинэ жилийн өдөр хүүхд багч нэг юм жижигхэн гацуурд толныхоо өмнө засаал тэгээд өмөрдөг ус ерхийд бол яг өөрөө тэрийгэ чимэлэх гээд янз бүрийн гэрэл мэлээсээ орно гарч идэх юм дээр гар уул гэрэл мэлээ гэж үүд юм. Би тиймэрхүү дурсамж үүд юм. Одоо л яг бүхэн бэлэн болсон тийм ямар л мөнгө байх юм бол ямар ч одоо модыг бол чимхэр байгаа. Тэгэхээр шинэ жилийн үед яг зүгээр юм гээд за ямарсан 31 евро нэг шампанс гэдэг торттой 12 цаг гээд цаг болгоно шампанска болно. Тэгээд торттой идэнэ. Нэг жил боддог л доо. Яг тухай үед шинэ он гөрч байх сайн сайхан зүйлүүд бодох байт юм. Ийм тутагтай жийл гэдэг шүү дээ. Цагаан сар бол арай өөр. Тэгээд уламжлал байхгүй. 2022 он одоо Хинтэн аймгийн тухайд юун дээр нь тайлуу голчилж бас анхаарай гэж бас бодож байгаа гоо. Одоо гэр бүлийн хүчирхийллийн асуудал нэгдүгээрт байна. Хоёрдугаар нь нөгөө хүмүүс хөдөлмөрлөхгүй байна. Тэгээ халамжийг одоо хүсэж байна гэдэг ийм зүйлүүд бас нэлээд анхаарал татаж байгаа. Тэгээд аль салбар дээрээ илүү одоо бодлогын хувьд бас нэлээд нухацтай үзье гэж бодож байгаа юм. Би бол энэ дээр яг боловсролын салбар, нэг нь эрүүл мэндийн салбар. Боловсролын салбар дээр яагаад ингэж байна? Яг энэ ковидын нөхцөл байдлыг хичээлийн хоцрогдол нэлээд байна. Сая бол судалгаагаар бол 5, 7, 12 дугаар ангийн хичээлийн хоцрогдол өндөр байна гэж хэлсэн. Тэгэхээр бид нар бол энэ дээр бач анхаарах хэрэгтэй байна. За хоёрт 1-с 3 дугаар ангийн үед хичээлийн хоцрогдлыг бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр бид нар боловсролын ойлцоонд хэдэд байгаа зэрэг дараалалтай нэг юм байна. Тэгэхээр бид нар энэ хичээлийн хоцрогдлыг төсөн тогтоцтойг авъя. Тэгвэл массын хэмжээнд нөхцөлөө өмшүүлж байгаа. Өмнө нь бид нар эшэр хүүхэд бэлдээд тэрэнд 800 наас багш шагнадаг байсан. Гур хуучин бол олимпиадад хүүхэд бэлдээд тэрийг багшийг урамшуулдаг байсан. Энийг болио. Тэгэхээр массын хэмжээнд бид нар бас төвшин ерөнхийдөө боловсролын сургууль бол яг хүүхдийн хүмүүжлийг үүгээд багхгүй. А тэнд байхдаг хүүхэд онц сурсанаар биш. Муу сурсанаар биш. Яг амьдрал дээр хараа явахад онц сурсан, дунд сураа явж исэн хоёр ингээд яг амьдрал дээр хүүхдүүд ижилшээд байгаа. Бод сураад явж исэн хүүхдүүд илүү амжилттай гараад байгаа юм шиг байна. Тэгэхээр бид нар сургууль ерөнхий боловсролоо суух хүмүүжлэл гэдэг юм зөв суулгах хэрэгтэй юм. Хүмүүжлэл гэдэг юм. Тэгээд өнөө хүндэтгэл бас аврагын ярддаг ус. Тэгэхээр өнөө хүндэтгэл бас байна тийм. Өг соёл байна. Үнтэй мэдлэх бас байна. Энэ үүдийг бас яг зөв байна. Одоо хүмүүсд бол яг үндэ мэдлэх болсон. Энэ орчин тийм болсон нөгөө уцуухаас уцсан уц байжаа. Тэгээд хүнтэй харьцах хайцаа байхгүй. Энэ зөвхөн бас хүүхдүүдийн буруу биш байгаа. Бидний хувьд ч гэсэн хоолоо идэж сууж байхдаа аяа утсаа хажуудаа шахаад сууж. Хоолоо идэж сууж байхдаа хүүхдүүдтэйгээ сайн нэг үе ярьдаггүй, ярэм үе гаргадаггүй. Аа бас ч цаг чулуу цаваас хүүхдүүдэд зөрүүлдэггүй бас энэ байдал. Үнэхээр дөрөд бас нөгөө тийм сургалтын сүмэн дээр бас нөлөөж байна. Бүхэн тань үзээ сууж байна. Нөгөө өрөөнд нөгөө хүүхдүүд бүгдээ үзээ сууж байгаа юм. Тэр үеийн хоорондын энэ харилцаа мэдлэг мөн үүнтэй юм уу гэж алдгаа байна гэж бодсон. Тэгэхээр энэ дээр ч гэсэн бас бид нар бас одоо сургууль мөн гэсэн маань ч гэсэн хүүхдүүд хичээл бас энэ ерөнхий боловс ол хичээл гэсэн бас энэ бас хичээл нэмэлт юм уу гормор юм уу гэж байна. За баярлалаа. Ингээд бидний урлагийн хүлэн авч хүрэлцэн ирсэнд сонирхолтой яриа урнаас нь танд бас баярлалаа. Тэгээд шинэ жилийн баярыг мэдээж бас бэлэггүйгээр төсөөлөх юм аргагүй. За ингээд Хинтэн аймгийн манай энэ нэвтрүүлгийн манай ивент итгэж байгаа Цэцэн хаан худалдааны төвгээд энэ хамт олон маань бидний ивент итгэж байгаа Сибирэн Бэлнес гээд одоо маш олон машинтуудыг араараасаа дөрөөсөн юм бизнесийн салбар байгаа. Энэ одоо Сибирэн Бэлнесийн Хинтэн аймгийн төлөөлөгчийн газраас бидний ивент итгэж оролцогчд маань зочинд маань гарын бэлэг биднээр дамжуулж бас өгсөн байгаа. Ингээд гарын бэлгээ бас гартуулъя. За ингээд шинэ жилиг бол мэдээж оргилон дарс бүгөө төсөөлөхийн аргагүй. Тэгэд баярын ширээн дээр энэ оргилон дарс оргилж байх болтугай. Энэ оргилон дарс шиг таны ажил амьдрал, гэр бүл, Хинтэн аймгийн ажил амьдрал бас улам дэше оргилж байх болтугай гэд энэ одоо оргилон дарсыг өгье. За мэдээж одоо шинэ жилиг бодтон бүгөө төсөөлөхийн аргагүй. Ингээд бонобон гэд энэ хамтны дэжиг бас ардуулъя. За ингээд Сиверэм Бэлэнсийн одоо ирчүүдийн жинхэнэ набор гэдэг энэ сайхан эрүүл мэндийн бүтээгдэхүүн байгаа. Ингээд та бас хэрэглээрээ цаг завгүй ажилтдаг хүнд бол хуян гэдэг зүйл бас хэрэг асуудал тулгардаг байх. Энэ нь одоо бүтээгдэхүүнээс та бас хэрэглэх бас боломж байгаа шүү. Ингээд Хинтэн аймгийн Сиверэм Бэлэнсийн төлөөлөгчийн газар энэ одоо бэлгийг танд бас гаргаж байна.
За ингээд Хинтэй аймгийнхаа зон олон та одоо баярын мэдээлгээ бас төвшүүлэх ба хаа ингээд 2022 он бол Хинтэй аймаг бол өнгө өөдтэй байх ба хаа гэд та нийт зон олон доо хандаж баярын мэдээлгээ төвшүүлэхгүй юу? За тэгээд Хинтэй мэдээхийн ард түмэнд ирж байгаа 22 онд бүгдээрээ эрүүлэн хөвөөс тэгээд ажиглаад дүүрэн байх юм. Өлсөдөө сайн хөдөлгөөлийг өргөн төвшүүлээ тэгээд. Танаа тэгээсээ хамт олон ч гэсэн тэр ажлын өндөр амжилтсэй. За баярлалаа. Төлгөө ахаа ингээд тийм өндөрхан телевизэн оны ос орчин нэвтрүүлэг энэ удаагийн дугаард бид устрын салбраас ирэх нэг онцлоо Хинтэй аймгийн засаг дарга цэнд чавын чогсон жоо хүмүүх энэ ихэн баг өнөөдөр хүндэтгэлийн маань одоо бас хүрцэн ирсэн бас баярлалаа ингээд бидэнтэй хамт айж сонирхолтой яриа өгнөсөн танд бас баярлалаа ингээд нийт үзэгчдээ 2022 он бол тэгш дүүрэн байх болтугай гэдгийг өргөлийг өргөн дэвшүүлээд нэвтрүүлгээ жаргаая. Бидэнтэй хамт байсан. Баярлалаа. Thank you.